Сэтгэлийн хамтрагч Rubirous Mongolia. Төсөөл, зорилго, түндэ хүр. Сайн байна уу? Арай минт хүргэе. Өнөөдөр манай Pillow Talk Sex Education олгох нэвтрүүлэг маань ихөө эхэлж байна. За өнөөдөр хоёлаа гурлаа. Цочинтойгоо дөрүүлээ мууртаага юуны тухай хоёлаа. Өнөөдөр бидний сэдэв болохоор ирчүүдийн талаар гэж нэрсэлсэн байгаа. Ирчүүдийн сексийн талаар юм уу? Ерхидээ ирчүүдийн талаар. Ирчүүдийн талаар. За ирчүүд нашаа суугаараа биш охтоод юм уу? Аль сайн шүү дээ. Өнөөдөр болохоор онцгой дугаараа мэдээ шинэ жилийн уур амьсгал авсан. Тэгээ өнөөдөр онцгой хоёр эрэгтэй зочинтойгоо байгаа. А манай эрэгтэйчүүдийн эмч Пүжэ эмч маань хүлцээсэн байгаа. Тэгээ та өөрийнхөө талаар тодорхой мэдээлэл өгөгчтэй өгөөд. За сайн байцгаана уу. А намайг Пүжэл гэдэг. Би эрэгтэйчүүд урлагийн эмч Адам эрэгтэйчүүдийн эмчлэгт ажилладаг. Тэгээд одоо ингээд хоёр найзынхаа амьдралаар ингээд бүлэгт оролцож байна. Үсэн баярлалаа. Баярлалаа. Хүчтэй байна. Манай дараагийн зочин бол манай Харко Муур маань байгаа. Тэгээ өнөөдрийн манай нэвтрүүлгийн ивент төгч бол Ruby Rose гэдэг маш гоё гоо сайхны бүтээлтгүн оруулж ирдэг веган тий. Эрчүүд бол ихэвчлэн уруулын будаг иддэг байгаа. Тэгэхээр та бүхний эрүүл мэндийг анхаарад маш гоё юм гоо сайхны бүтээгдэхүүн оруулж ирдэг компани байгаа. За тэгээ юм амтан дээр туршдаггүй. Тэгээ битээр бас хоёлаа амтан тайртай манай уучга нохот хийдэг би муурт хийдэг. Тэгээ гурван муурныхаа негийг зочноор авчирсан байгаа. Та нарт зориулсан юм гоё зангаа зөөсөн юм гоё хэвтэртэйгаа ирсэн. Бүх юм таа ирсэн. Тий тэгээ хоёр эрэгтэй хоёр эмэгтэй өнөөдөр эрчүүдийн тухай ярилцсан. За тэгээ зочтой танилцуулчлаа. Тэгээ уучга үндсэн сэдвийнхаа талаар үзэгчтэй мэдээл өгөөч. За тэгээ тий. Ер нь бол манай Pillow Talk маань ер нь сексийн боловсрол олгох юм нэвтрүүлэг байгаа. Тэгээд бид хоёрын хувьд бол эмэгтэйчүүдийн талаар бол гарамгаа сайхан яриад байна. Тэгээд өнөөдөр болохоор одоо ирэх хүмүүсийнхаа аргын талыгаа бид нар гүцээхээр ингээ Пүжэгээ дуудсан байна. Тавирлыг авсан баярлалаа. Тэгээд ер нь бол Пүжэ амдралаг урлагийн эмч гэж яваад идэх тий. Ялгаа нь юу вэ? Чи болохоор хоёлаа юм байна шүү дээ. Урлаг гэхэр ч одоо яг нөгөө уул нь бол яг шатоо талтай байгаа. Тийм, урлаг гэхэр бөөшөөс дэмжлэх замын одоо мэсслийн хүчнүүдийг эмчилдэг одоо тийм салбар байгаа. За тэгээд андралог гэдэг нь болохоор эрэгтэйчүүдийн нөхөн үржихүйн замын эмгэг, өвчин, за тэгээд нөхөн үржихүйн замын бас мэс заслын хүчнүүдээс энд оролцдог, магтдаг байгаа. Тийм, тэрүүгээрээ ялгаатай. Одоо энэ юм нь бол бас шинэлэг салбартаа бол ороо явчихж байгаа. Яагаад урлаг гэж аа? Яагаад андралог юмж болж байгаа юм чи? Юу сонирхолтой вэ? Аа, яагаад сонгосон бэ гэж аа. Энэ маань бас их олон салбар, одоо олон одоо чиглэлтэй байдаг. Хангалааны чиглэлж байна, одоо бас үзлэгээрч байна. За тэгээд бас улс олон хувийн эмнэлгүүд бас бүхэл одоо салбарт ажиллах боломжтой. Тэгээд яг ингээд нарийн судлах юм бол бас одоо эмгтэй эрэгтэйгөө хамаагүй одоо шээс дэмжлэх замын өвчнүүд. За тэгээд эрэгтэйчүүд нэг юм бол нэг сексийн талын эмгэгүүд бас ороо явчихж байгаа. Мөн дээрэс нь бас өргүүдлийн талын бас өвчнүүдийг бас нэрэс үзчих бас болно. Тэгээд одоо урлагийн салбар хэм бол одоо бөөрийн мэс заслын салбар байна. Бөөр шилжүүлэн суулгах салбар гэдэг мэтлэн. Их тийм олон чиглэлд одоо хөрөх боломжтой гэдэг утгаар нь би сонгочихсон. Ахласаа зэрэс секс мэс сонирхдагтай биш юм уу тий. Би ч одоо тийм юм унгаачих гэж байна. Унгаадаггүй шүү. За за тэгэхээр Пүжэ ер нь бол мэдээж одоо юуны төрөнд бол эрэгтэйчүүдийн талаар өнөөдөр нь хэр ярмаар байна. Тэгэхээр үндсэн сэдвүүлгийн шууд тэгвэл орё. Энэ нэвтрүүлгээр бид юуны төрөнд эрчүүдийн бэлэг хэрэгтний антомо бүтцтэй танилцсан. Магадгүй та мэдээж зүйлийг яах гээд байдаг байна гэж гайхаж байж болно. Гэхдээ альч сексологч төр өгсөн үзлэг юуны төрөнд тантай таны бэлэг хэрэгтний антомо бүтцийн талаар ярилцахаас эхэлтэй. Бидний дунд эрхтний хэмжээнд ханамжтай эрхтэй, хөхнийхөө хэмжээнд ханамжтай эмэгтэй байдаггүй гэсэн явган яриа байдаг.
Энэ мэдчлэн хүн өөрийн биеийн онцлог, эрүүл байдлыг мэдэхгүй улмаас өөрийгөө голж, өөртөө ямар ч шаардлагагүй төвшөлтийг үүсгэдэг. Тиймээс өөрийн биеийн онцлогоо танин мэдэж, өөртөө сэтгэл хангалуун байдаг болвол сексийн амьдралын чанар төдий нэгээр дээшлэнэ. Тэр ер нь бол бид хэдийг яг сурж байхад бол ярьж исэн яг нэг эмэгтэй нөхртөө олон жил амьдэрсэн. Тэгээд бэлгийн амьдралын асуудалтай болоод эмчд хандаад тэр эмчдэр ингээд очисон чинь эмч нь ингээд нөө танилцуулж байгаа байхгүй одоо хүний бэлэг хэрэгтэй юм байх хэвээр тийм байх хэвээр тоор ингээд уулзсан тэгээд уулзсан ингээд хальт мэдээлэл өгсөн чинь одоо манай нөхрийн бэлэг хэрэгтэй шиг харагдахгүй байна гэд одоо нөө яг цэвэр шодон зургийг харуулхад тийч хэлсэн байгаа байхгүй. Тэгэхээр ер нь эх хүний одоо бэлэг хэрэгтний бүтц гэд тодорхой хэмжээнд энгийн үзэгчд арайлмжтай байдлаар ярил тээ юу юунаас бүтгүү ямар байвал ирүүлүү ба эр бэлэг эрэхтэн гэхээр бид нар болохоо зөвхөн одоо шодог гэж төсөөлдөг. Гэхдээ яг нэг анахааны хиллэгээр бол бэлэг эрэхтэн гэдэг маань олон одоо эрэхтэн багтдаг. Тийм гадна олон дотор бэлэг эрэхтэн гэж нэрлэж байгаа. Тэгээ гадна бэлэг эрэхтэн нь бол шодоо тэгээ хуухнаг авчиж байгаа. За тэгээд дотор бэлэг эрэхтэн гэдэг нь одоо төрөө улчирхай, үрийн цэвэрүү гэдэг байна. За тэгээ төмсөв байна. Тэгээд үр дамжуулах сууг, за тэгээ куприн булчирхай болж байгаа гэж үзлэн бас олон эрэхтэнд оролцдог байгаа. Гаднаас нь харахад жоохон цөөхөл цомхон бүгдийг дотроорс эмхтэйгээс төвөгтэй байна. Массаж энэ төр бол нэг гурал бүтцтэй, нэг гонцгой, хоёр бүрэн хийх. Эдгээр маань бол өөрөө бас бүгэн шин гадагшлах цанд бүгд оролцсон. Тэгээд бас нэг онцлог нэг юм бол шээс дамжуулах цанд бас зэрн оролцсон явчиж байгаа. Энд нь бол төрөө булчирхай. За тэгээд шээдэг сүв байна. Шотоо гэх мэтлэн тийм. Энэ маань шээс дамжуулах цанд бас оролцдог. Тим утгаараа бас нэг төрөө булчирхай үйлсэлгээл ярьдаг. Тэр маань өөрөө шээс дамжуулах зам болон үр дамжуулах зам юм одоо аль альных нь шалтгаанаар бас үүсч болдог. Нэгдүгээр за сокер дээрээс асууж байгаа хээ их асуу. Араас нь би төрий заах та. Би одоо мэдэн цаг дээр. Та хоёр юм чи ярихаар ингээд үсээ гонгтой бол явж байгаа. Би шууд хүндлөө орж ирэхээр агаас. Харин тэгтэг тэхгүй бол би бас. Ингээд байна. Аха. Тэр чинь мах юм уу? Булчирхай юм уу? Булчин юм уу гэх юм дээр бөө хэрвэл. Хуурдаг гэж одоо яа. Хуурдаг гэж байхгүй. Тэнгүүд хүмүүс ариун яста маста гэж болоод шүү. Бүтцийн үед тэгэхээр бас нэг юу л та. Шодоо маань өөрөө гол сгэр юм нэг хөндлөлийг бий гэж байдаг. Хоёр одоо хос тийм хөндлөлийг бий. За тэгээд тэрний гадна тал доод сгэр нь болохоор хөвсгөл бий гэж бас байгаа. Гэхдээ яагаад хөвчрүүд байна гэхээр энэ маань өөрөө бас тэр судсжилт маш их илбэг тийм эрэхтэн. Тэгээд судс нь цусаар дүүрээ цусан ангамжаар дүүрснээр бол шодоо хөвчөж байгаа. Тэрнээс бол яг нэг булчин чангараад юм уу сулгаад байгаа юм бол байхгүй. Энэ бол гол нь цусан ангамж дүүрээд байна гэж ойлгож болно. Хөвсгөлтэй эрэхтэн байна. Тийм. Цусанж маш ихтэй. Тэгээ хөвчлсөн үедээ бол маш их цусанжтай болно гэсэн. Тэгээд хугадаг гэдэг хэлсэн тийм. Хугадаг гэж яриад байгаа юм шиг. Энэ бол хугарах боломжтой хөвчлсөн үед нь ямар нэгэн ахуй ослч юм уу, за эсвэл секси юу юм бас гэмтлүүд байж болдог. Хөчөж ч юм уу ямар нэгэн байдлаар унаж бүтснээс хугарах одоо тийм гэмтэл очих болно. Тэнгүүд нь одоо хүмүүсийн хамгийн сонирхдаг дараагийн хоёр бүтц бол төрөө булчирхай эрчүүдийн одоо баг тий 100 дамцсан сэдэв одоо эмэгтэйчүүд чинь арьс гоо сайхан 100 дамцсан төрөө булчирхад аявих анхаарал тавьж гамнаж ингэ тордож амьдардаг юм шиг санагддаг штэ. Төрөө булчирхай юу нэг яадаг юм би бас санаж агаар ингэж ийм нэг ийм нөгөө нашаа цашаа насаа цашаа ажиллагаатай гэж ойлгоод. Төрөө булчирхай болохоор сүр насанд бага насанд бол нөгөө булчинлаг үүрэгтэй гэдэг. Юу гэсэн булчинлаг үүрэгтэй. Одоо шээсийг одоо гадагшлуулахад давсагны одоо тийм хүзүүний хүзүү хэсэгт байдаг тийм менас булчингууд нь агшинаар бол шээсийг гадагшлуулж байдаг. За тэгээ бэлгийн божилт явагдаад нас биед хөрсөн эрэгтэй хүмүүсийн хувьд гэх юм бол төрөө булчирхай булчирхайлаг шинжтэй болдог эхэлцдэг. Тийм булчирхайлаг тийм төрөө булчирхай шүүл ялгаруулдаг. Тэгээд сая хэлсэн нэг шээс дамжуулах зам, үр дамжуулах зам дэлхийд нь оролцдог гэдгээр тэмцэхул. Аа тэгээд эрэгтэйчүүдийн хувьд хэмээн одоо хоёр дахь зүрх гэж яддаг маш чухал хэрэгтэй одоо
бэлгийн үйл ажиллагаа гэсэн. Доороо зэрэгтэй болцсон уу? Эмэгтэй ч гэж өндгөөч хоёр дахь төрх нь байгаа. А тийм үү. За манайх төв бид 3 зэрэгтэй юм шүү дээ. За дараагийнх нь алдар төмсөг байгаа. Тэгэхээр төмсөг нөгөө нэг хүүтэн байх хэрэгтэй энэ төргээл ер нь айгүй олон асуудал байгаа тий. Төмсөг нь буугаагүй энэ төргээд. Төмсөг нь бол хуухнагт байрладаг хос эрэгтэн ер нь болж байгаа хэрэг. Хуухнаг гэж байгаа нь гадны харьсан хэлээд байна. Хуухнаг гэдэг нь төмсөгийн гадна талын тий. Хүчж байгаа хэрэг хэлж байгаа. Харьсан хэлж байгаа. Аа. Аа байрладаг тий болж байгаа хэрэгтэн байгаа. За тий тэндээс ямар одоо үндсэн гол одоо үүргүүд нь юу байх вэ гэхээр эрэг бэлгийн тэндээс ялгардаг. За тий эрэгтэйчүүд юм бас нөгөө тест байна даавар маань. Билгийн даавар гэж нэрлэдэг шүү дээ. Эр билгийн хэсэг гэсэн үгтэй тий. Үгүй ээ. Эр билгийн хэсэг гэдэг нь бол нөгөө үүдэгтэй одоо байгаа юм байна укгүй. Аа за. Аа тестостерон даавар гэдэг нь эр билгийн даавар бол ажиллаж байгаа юм. Тэгээ даавар нь бол угсаа тэгээд эрэгтэйлэг шинжийг бий болгодог тий. Эрэгтэй хүний сах алдууны хөвч одоо шийдэмгүй байдал, өөртөө их хөлтэй тийм байдлыг бас энэ нацгайг бас байлгаж байгаа. Тийм энэ одоо энэ одоо тестостерон оо. Энэ одоо бас юм багтаа байгаа байдал тестостерон үү гэдэг. За. Температурын хувьд болохоор угсаа хэвэн одоо хуухныг мань өөрөө 1-2 градусын тэмдэг хүртэл орчинд байх. Цанаас тийм зохицуулахтай юм даа. Энэ хуухна гэдэг байгаа энэ гадна талын ярс мань өөрөө тэргийг зохицуулж өгч байдаг. Одоо хүүтэнд байд юм уу тийм ингээ агшаад жижиг болчдаг. За халуунд ингээ тэлээд сундаг. Тэгэхээр яа гэвэл нөгөө эр бэлгийн ис мань өөрөө хүүтэн орчинд илүү амьдрахад тохиромжтой байдаг. Тэгэхээр тэндээ тааруулаад хуухныг мань ингээ температура өөр ингээ зохицуулж явждаг. Төмсөг буугаагүй гэдэг шүү дээ тийм. Одоо эвэрхий болсон болоод утдаг. Энэ нөгөө чи хэдүүлээ ярьж хахад энэ хөвгүүд нэг ямар үзлэгээр өөрсдийнхөө бэлгийн амьдралын талаар нэлээд ойлголт авдаг гэдэлээ. Зарим хүмүүс болоход өсвөр нас нь ингээд дуусчдаг. Тэгээд нас бий төрдөг. Тэр болтол ингээд эмчэнд үзүүлэхгүй. Аав ээж нас нэг өсвөр наснаас нь хойш ингээд үзүүлэхгүй болохоор яг бэлгийн одоо бэлэг эрэгтэн одоо төмсөнд одоо яг ямар байгааг хэн ч мэддэггүй. Өөрөө мэдсэн гэсэн тэрийг одоо ичж зовоод эмчэд үзүүлдэггүй ингээ яваад тах тохиолдол байдаг. Энэ ямар үед онцлогддог вэ гэх нөө цэргийн үзлэх үед бас их онцлогддод байдаг. Тэгээ цэргийн үзлэхт орохгүйгээр ингээ явчихдаг шүү дээ одоо. Цутаагаад. Тийм цутаагаар ч юм уу те ямар юм байлаа ингээ. Тийм тохиолдол нөгөөтг маань ингээ 25 хүртэл явцсан ч юм уу те. Аль нэг төмсгөн буугаагүй за эсвэл бэлэгэгтэн бүрэн шамраагүй ч гэдэг юм уу. Ийм байдалтай ингээ бас удаа явцсан тохиолдол байдаг. Тэгээ төмсг нь буугаагүй ингээд удаж хам болоос нөгөөт маань нөгөө сайн нөө ярьсан хүүтэн очинд байх хэвээр төмсг чинь одоо хөвлөдэй ч юм уу цавиндаа ингээд халуун байгаад байгаа үргүдэлт төрөвдөг. Тэгээ зарим тохиолдолд бүр юм аа удахаа хавдар бас болгодог байна. Хавдар үүсдэг байна. Тэгээд нэг мдэгүүгээсээ болоод хуцаа алдна гэдэг бол бас жоохон харамсалтай. Тэгэхээр ямар ч байсан өсвөр наснд наав ээжүүд нь бол эрэгтэй хүүхдэд дагуулад нэг эмч төвцүүлч нь бол зайлшгүй байх хэрэгтэй болчиход байгаа юм л да. Хүн юу яадаг гэсэн гинэ? Эрт цагаас эхлээд төмсгөл гамнаадсан гинэ. Төмсгний хамгаалалт бол бараг 2021 онд манай эрт өмнө хүйс эхлэл хамгаалалт эхэлж толгойн ач холбогдлыг болохоор 1901 сая нэг ойрцоор 100 жил 58 онцлог нэг каск гарсан үе байт юм а. Би одоо нэг зуртаа авсан сандраас тэгэхээр тархины чухлыг тэгсэн гэж аахгүй тий. Одоо манай энэ сэтгцэн юм шиг бидний хэр чухлыг бол сайхан мэдсэн. Төмсгөл гамнаг үгүйс гэж аахгүй. Тэгэхээр одоо тэгээд эх хүний нандин л зүйлхтэй. Тэгээд өөр удмаа үлдээх тий. Тэгээд одоо нэг даавар ялгуулж байгаа болохоор бас эрэгтэйлэг байх, хүчтэй байх, зоригтой байх энэ бүгдийг ч бас тэмдээс ингээд зохицуулаад байгаа мэдсэн л байсан юм тий. Хүн төрлөختөн олон мянган жилийн турш эр бэлэг эрх тангиж ухалчилж ирсэн. Тэр бүхэл спортод төмсгний хамгаалалт эхэлж гараад дараа нь толгойн хамгаалалт каск гарсан байдаг. Одоо үрийн шингэний талаар илүү ярих гэж бодож байна. Ер нь үрийн шингэн бол орчин цагт ерөөсөө юу шиг болж байна? Одоо нөгөө юм юмний агшимл гэдэг ойлголт шиг болохгүй байна. Тэгэхсэн чинь би дээр Twitter дээр хоёр төрлийн маргаан гэсэн харсан. Нэг ер нь бол нэг юм эргэцээчүүдийн нэг урлагийн амжилтаар орчаад эргэтэй үрийн шингэн бол ер нь нэг нус мустай зүйл ярьсан юм уу та. Эрчүүд нуурлаа тийм биш ээ. Ингээд ер нь бол эмхтэн үнд айгу хэрэгтэй. Ингээд эмхтэн үний одоо байнга авч явах хэрэгтэй зөөл мэтэр ярьж байна. А нөгөө талдаа болохоор үрийн шингэн гарч байгаа бол үр тогтох чадвартай гэсэн үг ээ.
А тэгэхээр тэр нэг айл нэг өрөөлттэй айл нэг юм эсвэл тэгэхээр тийм юм байхгүй нөхөр бол асуудалгүй гэж үнсэж яах жишээ нь. Тэгэхээр ер нь бол үрийн шингэн гарч ирэл хүүхд тогтно гэсэн үг үү? Дээрээс нь ер нь үрийн шингэний найрлага энэ төр гэж ер нь юу вэ? Тийм гоо сайхны ачаал бүтэл ер нь бэдэ юм уу? Үрийн шингэний нэг тодорхой 3-5% бол яг нэг эбл хийс эзэлж яддаг байгаа. Жохоо тийм. Багхан хувь тийм. Тэр маань яадаг вэ гэхээр анх төмсгэнд одоо нэг сертолис гэдэг байдаг. Тэндээсээ ялгараад тэгээд одоо дайвтаа ингэж нөөслөгч яддаг байна. Үрийн шингэн бол маш урт замыг туулдаг ер нь. Ирэх гэж юу? Тийм, маш урт замыг туулдаг. За. Тэгээд одоо эмхтэйчүүч болгоны урчих гэж бас нэлээд урт зам туулдаг байна шүү дээ. Тийм. Тэг чи бас гарах гэж бас зөндөө урт зам туулдаг байгаа юм. Тийм, төмсгэнд үүссэн эрбэл хийс маань нэг дайвтаа ингэ нөөслөгдөд. Тэгээд тэндээ бас нэг шаардлагатай элемент одоо үдсээ аваад ингэ тижигдэт ингэ бэжэлдэг. За, тэрнээсээ цаашаа яадаг вэ гэхээр үрөө дамжуулах сув гэж вас дифференс гэж одоо өмчлөг мэдэх байна. А тэр үүрээ дамжаад ингээд төрөө булчирхаан дээд зэгт давсгны доод зэгт гэж байлдаг нэг үрийн цэвэрүүнд очиж бас ингээд тэндээ бас ингээд хөрөмтлөгддөг. Тэнд нь одоо фруктоз гэдэг бүтээгдэхүүн бас тэнд бэждэг. Тэрнүүд эрблигийнсийг тижээгээд ингээд энергиг нь хангаад ингээд судалгүй төвчлөлтөй байлгаад байждаг. Тэгээд одоо яг ингээд дуур тавих үед төрөө булчирхаан шүүрэл одоо тэр үрийн цэвэрүүний эрблигийс агуулсан тэр шингэн маань нийлээд одоо тэгээд үрийн шингэн маань болж гатгарсан. Энэ процесс маань нөгөө бас дуур тавилтын физиологид бас байна тийм. Тэгмүүд хэр хэмжээтэй гарах уу? Нэг ам халдвал гэдэг юм. Хинжээний үед ямар юм? Хинжээний үед юм бол нэг 2-5 мл гэж байдаг. 3-5 мл гэж байна шүү дээ. За одоо надад би орж ирнэ гэж. Амны амгаа тийм. Үрийн шингэн гадж ийн гэдэг маань өөрөө нөгөө эр бэлгийс яг нэг сайн нөө ярьсан шүү дээ. Эр бэлгийс ингээ хөрөмтлөгдөд тэгээд гацдаг. Эр бэлгийс байгаагүйг бол гаднаас аран мэддэггүй шүү дээ. Ер нь бол тийм мэддэггүй. Тэгэхээр гадагшж ийн гэдэг маань өдөрт тох чадвартай гэсэн үг бол октоос бишээ. Аа зөв шаардлагатай шинжилгээг өгчөөд яг эсийн тоо хангалттай байна уу? За тэгээд тэнд эсийн нөгөө хөдөлгөөнтэй хөдөлгөөнгүйс нь бас тоолж үздэг. Тэрний тоо хангалттай байна уу гэдгийг үзчихэж. За энэ хүн бол өдөрт тох чадвар хэв юм байна. Хэв юм биш үү гэдгийг бол тодорхойлно гэсэн. Үрэн шингийн шинжилгээ гэж байдаг тий? Байдаг. Үрэн шингийн чанарын шинжилгээ гэж байдаг. Нөгөө үрэн шингийн орчин бас чухал байдаг. Тийм pH нь нэг 5-7 ч юм уу. Тэр нь хэв юм байх хэвээр. Тэгээд зарим төрөө булчирхай үрсэлийн үед ч юм уу, бусад үрсэлийн үед бас pH нь өөрчлөлттэй явцдаг. Тэгээд ихээр бас нөгөө нэг эр бэлгийнс манд амьдрах орчин бас өөрчлөгддөг гэсэн. Тэгэхээр нөгөө хаалт гэр бүл төлөлтний асуудал ер нь организма сойлгож байгаа ч тийм. Гэр бүл төлөлт. Энэ бас яг байдаг тохиолдол та. Эрттэй хүмүүс нэгээд би үрэн шин гаддаг гэл ингээд зөндөө яваад байдаг. Тэгээд яг ерөөс эмгэлт хандж байгаагүй. Мэтэл олон жил явцсан. Тэгээд эрттэй нь үзүүлсэн ч өөрчлөлт байдаг ч юм уу тийм тохиолдол байдаг. Тэгэд фужиро эргүүлээд би ч нэг жоохон үрийн шингэл асуух гэдэг үг гэдэг шүү дээ. Тэгээд сакас төрөөсөө асуусан тэ хинжээ үнэрний асуудал байна. Тэгэхээр зарим хүн үрийн шингэний үнэрийг үнэхээр үзий яд тийм ээ. Одоо над дээр ирж авсүлэгчүүд байна. Зарим хүн аюугаа үнэргүй энтер гэж ярьдаг хүмүүс байгаад байгаа байхгүй. Тэгэхээр тэр юу нүнэр нөгөө удаж байсан дээр юм уу? А тэгээ ингээд нөгөө гадны судалгаа энэ төрлийг уншихаар хоолондтой аяга холбож тайлбарладаг болчих. Тэгээд ингээд үрийн шингэний үнэрийг байхгүй болгох ч юм уу те. Тэгээд зарим эрэгтэй хүмүүс болохоор бас нөгөө үнэрэндээ амар зарим дуртай зарим дургүй өөрсдөө юу? Өөрсдөө бас. Ер нь бол үнэр хаанаас үүсэж байдаг? Угаасаа үнэр нь бол хэвэн байх хэвээр байх хэвээр байдаг. Тэгээд нэг тийм өвөрмц үнэр бол байдаг. Үрийн шингэнээс байдаг. Тэр маань өөрөө нэг үрэн цэвэрүү төрүүлч ханд ялгаж байгаа шүрлүүдээс бүтдэж байгаа л үнэр гэсэн үг юм. Утсандаа биш үү? Тийм. Хуцаанд бол нэг хамаагүй гэж би бодож байна. Үрэн цэвэр бол байна. Гэхдээ бүр нэг хурц их үн ч юм уу те үнэр байгаад тань бол өөр бас өрөвслийг илтгдэг. Тийм. Энэ маань өөрөө нэг гидсний нэнгуудч гэдэг юм уу дамжуулах зам дурах. За эсвэл бэлгийн замын халдварууд ч гэдэг юм. Ийм үед бас угаасаа үнэртэй Клин замын халдвар бол угсаа нэг шинж тэмдэг илэрээд мэдэгдчихэв. За энэ тохиолдолд нэг архаг халдварууд за мөн гидсний нянгууд нь үр дэмжлэх замд орсноор бас үнэрийг өөрчлөлт авах тохиол байдаг. Тэрнээс бас ялгах л ёстой. Тэгээ хоол ууж байгаа ирсэн чинь өнгөн өөрчлөгдсөн байна. Миний хоолч мэдснээр бол энэ олон удаа тавтамжтай бэлгийн амьдралд орсон хүний үрийн шингэний өнгө өөрчлөгдөх хэмжээ багасдаг гэдэг. Хинч
тийм үгүй гэж хэлж чадахгүй. Тэгтэл энэ эрүүл мэндийн асуудал байж болох уу? Үнэхээр одоо бас одоо эмэгтэйчүүдийн бодоод байгаа шиг тийм амд амьдсан яриа нь бас шинжлэх ухаан дээр батлагдсан байх юм байна. Ер нь бол хэмжээ нэг яг нэг тохиолдлыг бол мэдэхгүй. Гэхдээ ингээд бол бэлгийн хайцанд ороод дуу тавих тавтамж нь ойрхон байхад бол хэмжээ нь бол багасгана. Багасгана бол хэв үзэгдэл. Тэгээд бас үнэхээр тухайн хүмүүс манаас өөрөө ингээд зарим нэг шалтгаанаас болоод өрийн шингэний боловсролт нь бас өөрөө багассан байж болно. Эрүүл мэндийн шалтгаан гэж эрүүл мэндийн болно. За хооллолт байж болно. Нойр байж болно тий. Тэгээд ажлын стресс, ядаргаа байж болно. За тэгээд тухайн одоо сексиг нас уршил дүрмэл одоо өдөөгдөл гэдэг юм уу тий. Тэгээд тэр нь бас ямархуу байх уу тий. Яг бүрэн дур хансна уугүй юу гэдэг. За бас дээрэс нь нэмээ төрөө булчихаа өрөвсөлт ээж байгаа юм билүү үү тий. Бас хэмжээнд нөлөөлнө. Тиймэрхүү шалтгаанаас бас эмгэгээс болоод бас багасах тохиолдол байна. Яг эрүүл хүмүүсийн хувьд бол угаасаа давтамж олон байгдсан. Хэмжээ нь бол багасаад явдаг. Гэхдээ ер нь бол дуусахгүй гэж үзтлээ. Дуусахгүй гэж нөгөөдөө асуугаад. Байнгын боловсрч гэдэг. Байнгын боловсрч. Тэгээд хүүхдээ боловсрох уу? Аа ер нь бол тийм. Хүүхдлээ боловсруулна гэж үзтдэг. Гэхдээ өнөө. Гур хэмжээ болон чанар нь тоон өөрчлөгдөн л гэж. Цэвэршилт гэж ярихгүй нэ. Бас ингэ багсан шүү дээ. Тоон ол багсан угаасаа багсан. Гэтэл байсаар. Гэтэл олон анхнаасаа үүдэл байгаа ингэж явахгүй шүү дээ. Гэтэл энэ дээр хэлэхэд бол нэг нас ихтсэн нэг ихтэй эмхтэй айлал нь тээ. Нэг үр тогтох боломж нь. Боломж болон одоо ямар нэг эмгэгтэй төрөх магадлал нь бас дагаад нэмэгдээд явдаг. Тэгээ яг нэг эрүүл саруул гэдэг утгаар бол залуу насны төлөөсөө эмэгтэй хүн болохоор үндгээс дуусна тий? Дуусна. Дуусна тий. Үндгээсний нөөц анханасаа төрмөл байдаг тий. Үндгээсний нөөцийн шинжилгээ гэж бас байдаг тий? Байдаг. Хүмүүс өрн шингэнийг эрбэлхийн эстэй андуурдаг. Эрбэлхийн эс бол зүгээр л өрн шингэний нэг найрлаг. Өрн шингэн нь эрбэлхийн эс, өрн цэвэрлэгний шингэнээс бүрдэг. Эрбэлгийн эс төмсөгний сэрдлийн эсээс ялгардаг ба өрн шингэний 2-5% эзэлдэг. Харин алдсан нь эрц зүй, өөр бусад нэгдлүүл, мөн фруктоз, сахар зэрэгээр эрбэлгийн эсийг эрчим хүч, хоол тэжээлээр хангах нэгдлүүд эзлэнэ. Фэтэ таарас хойлон гасна асуулт асуусан. Дараалалаа. Тэгээ нийлхээр айгүй гой агуулга гаргаж ирнэ. Эрэгтэйчүүдийн асуудал болохоор ингээд энэ хэмжээг ингээд том болгоод байгаа нь одоо шинжлэх ухаанаа бол хэвийн ингээд ингээд үздсэн гэр бүлтэй асуудал байхгүй ч гэсэн нөгөө шуналтаад гэр шахуулаад эсвэл хөвчөө таслуулахаар ингээд нөгөө урт олон болно гэж бодоод байдаг. Эрэгтэн л том байжуд бол секс таална гэж бодоод байдаг. Энэ ямар учиртай вэ гэд бүтэнчээс уучга амжээс болох теэр яг секси амьдралч юм бас тархины үйл ажиллагаа хэр оролцоотой байх вэ гэж гэдэм юм. Яагад бол фокусаа дандаа эргэтэн дээрээ авчаал тий. Тэгээл эмэгтэйч болохоор өтригээ чангалаа гэж залууч болохоор том бодох юм гэдэг. Нөгөө нэг яг өөрийнхөө төр мэдрэмж тий тэр юмуд дээр болохоор сайжилж өгөх байгаа юм шиг санагдаад байхгүй юу. А эргэтэйчүүдийн хувьд нөгөө нэг томруулын өргөсгий гэсэн тохиолдол илбэг байдаг. Тэгээд нөгөө нэг эмнэлгийн бус нөхцөлд одоо бас тийм юмнууд их явагдаж байна л да. Бидний одоо веслин гэдэг нэг юм байна шүү дээ. Тэгээд чинь одоо шахчдаг ч гэдэг юм тийм. Тэр чинь өөрөө бас зориултын бус. Тэгээд идэгхтэй өөрөө ингээд арьстайгаа ингээд наалдаж одоо буцааж ингээд авах боломжгүй гэдэг чинь байгаа байхгүй юу. Тэгэхээр тэр гэлийг веслиныг одоо авъя гэвэл арьстай нь хамт авч байна. Тэгээд одоо арьс одоо нөөц нь хөрхүүгүй юу тийм. Тэгээд ийм юм бас хийлгээд хэдэгс хүмүүс бас нөгөө нэг хавдарч яд юм бас өөр өвч юм бас өвч бүгдийг өстөл тээ болдог гэж үздэг тийм. Тэгээд зориултын гэдэг юм уу тийм одоо бүтээгдэхүүн одоо хэлэх тохиолдол бас байна аа. Эмэгтэй хүний одоо сэрлийн зэвгүүд гэдэг юм тийм бүтээрийн одоо илүү гүнг гэхээс илүү хамгийн одоо ойрхон ханууд нь илбэг байдаг. Тэр утгаараа бол заавал нэг урт байснаар нэг одоо сайн гэж бас үздэггүй. Тухайн хүмүүс нь бас тохироо бас чухал. Юу нь бол эмэгтэй хүний хэмжээ ямар байна? Тэгээ эмэгтэй хүний бас өдрийн хэмжээ тэгэл адилхан л. Тотомчтай ч гэдэг юм тийм байдаг.
тэгэхээр ер нь бол хэмжээндээ чухал биш хоёр хасаа ярилцгаа тэгээ тохиролцоо энэ бүхэнд чухал аада. Тэгээ угаасаа тархины хувьд ч гэсэндээ хүн чинь нөгөө нэг бид нар чинь оюун ухаантай хүн учраас тархинд хамгийн гол нь эхлээд нөгөө нэг тэр өгөхстой. Тийм тэдгээр зүйлийг нөгөө өдөөх нөгөө төв бол байгаа байхгүй. Тэгэхээр тухайн нөгөө нэг биллийн хацанд орох сэрлийн өдөөгт бүсэмж өөр, дур тавих бүсэмж өөр, аа тэгээд дээрэс нөгөө үргэлжлүүлээд бэлгийн харилцаанд орох тэр мэдрэмжүүд гээд өөр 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 ингэсэн бас төвөөдтэй байдаг тахинда. Тэр үнэхээр сайхан дур хань чадах юм бол ахин тахтай хийх юмсан гэсэн эргэмцэл хүртэл тархинд хадгалагдаж үлддэг байхгүй. Тэгэхээр нөгөө нэг энд бүх бидний бие эрхтнэрээ мэдэрч байгаа тэр бүх мэдрэмжүүд нь бүх мэдээлэл тархинд л уншигдаж байгаа учраас угаасаа юу бид нар бол аюу хантай хүн. Тэгээд яг хэрвээ бидний тэр тархины төв гэмтвэл бэлгийн дурдаад маш ихэр бурдаг. Чи тийм бол нөгөө эсгэл готролд орсон хүмүүст бол шууд цонгодог шинж тэмдэг нь секс ярилцаа байхгүй штэ. Шууд бэлгийн дур тэр чигээрээ буурах гэж байна тийм. Тэгэхээр ер нь бол энэ бүгдийг бол бид нар цааш илүү дэлгэрүүлж ярих хаалтаа. Нэвтрүүлгийн хамтрагч Rubirus Mongolia. Төсөөл, зөргөл, түндэ хүр. Одоо тэгээд нөгөө эхтэн үний яг шатааны аль гэсэн хамгийн мэдрэмтгий интер байх уу? Одоо ер нь өсгөөчтэй жоохон хэрэгтэй мэдээлэл одоо асуухаар шийдлээ. Мэдэж авъя та. Тий. А эхтэн хүмүүний одоо нөгөө бэлгийн эхтний толгой хэсэг гэж байгаа. За. Толгой хэсэг. Толгой хэсэг маань өөрөө хамгийн одоо мэдрэмтгий хэсэг болдог. За тэгээд мөн одоо нөгөө сэрэл хөдлөх гэлээ гэж тий. Тий. Тэр бол ингээд багаацгийн мэдрэлжүүлэлт. За тэгээд шийддэг сүү, шээсний сүү. За тэгээд анусны гэдэг юм бол энэ хэсгийн мэдрэлжүүлэлт нь өөрөө дур тавихад нөлөөтэй байдаг. Одоо сэрэл бас хөдлөхөд оролцдог байхгүй. Тэгэхээр одоо биеийн одоо тодорхой хэсгүүд угаасаа ер нь бол сэрэлийг өдөөж өгнө. За тэгээд мөн одоо тав мэдрэмжээр угаасаа нэг секс юм та хөдөлтөө өгдөг байгаа шүү дээ. Тэнтэр бол өмнөөс ядчихсан баг. Тэгэл тэг толгой хэсэг нь хавгийн мэдрэлж байна. Ер нь бол яг шодоо өгдөх юм бол толгой хэсэг тий. Тэгээд мөн хуухнаг төмсөг хэсэг бас мэдрэлж байгаа. За тэр хавь бас л нөгөө хаас айгуул юм тий. Тэгээ хана илүү гэдгийг хоорондоо ярилцах хэрэгтэй гэдэг ааштай нээж болно тий. Заавал байхаал гүүхэн болгоны хадлах юм байхаал яг үнэ. Ер нь зөвөр түгээмэл ганцхан шинж нь бол арай хаан илүү нингээ арьсан тэр үгээр илүү тий. Тэгээд нөгөө нэг сая чи яг ярьсан чи нөгөө баг арцын хөндийн ачаар ингээд үрийн шин гадагшлаж гэж штэ тий. Буудаг штэ. Тэр ер нь буудах хэстэй юм буудах гох хэстэй юм. Юу байна л та буудах гэдэг мань өөрө дур тавих процесс болчихж байгаа. За. Сексийн одоо үе шатуд гэж байна л та. За. Дөрөв үе шат байд. Эхний үе шат нь бол оршил хэсэг гэж байгаа тийм. Тэгээ оршил хэсэг бол нөгөө бэлэг хэрэгтэй хөвчгөөд. За тэгээд тэр үед бол зүрхний цохилт, амьсгалын тоо нэмэгдээд. Пүүст нэмэгдээд. Тэгээд даалт нэмэгдээд. Аха. Тэгээд бие махбод өөрчлөлт эхэлнэ. Одоо бэлэг хэрэгтэй хөвчгөн. За тэгээд энэ үед бас нөгөө нэг Куприн болчихаа гэж байт юм да антаа нэг тунгалаг шингэн ялгадаг байхгүй юу? Аа, дорын шингэн. Дорын шингэн ялгадаг. Энэ маань өөрөө нэг үрийн шингэн гадагшлах замыг аа, за. Чиглэж өгч байгаа гэсэн тийм, чиглэж өгч байгаа. За, тэрний дараагийн үйлчлэл нь юм бол өрнөл хэсэг буюу одоо яг секси одоо гол хэсэг байгаа тийм. Энэ хэсэг маань өөрөө бас шодооны нэг хөндит биеүүд, хөвсгөл биеүүд маань ингээд тусаа хамжаа маш их дүүцсэн байгаа. За, энэ үед нэг атераар очиж байгаа тусаа хамжаа дүүрээд венер буюу одоо буцах цусан гам нь бол хаагдсан байж гэдэг. Тэгээ энэ үед одоо яг шодооны артерийн даралт одоо хүний цусны даралтнаас их болох тохиолдол байдаг. Тэрнээс их болох одоо их болж байгаа гэсэн үг. Зүр зогсч хойдын юм. Бүх юм тийч өөрөө. Тийм бүр хамгийн бүс. Байгаль дэж нэрээ. Тий. За тэгээд одоо нөгөө нэг дуутай явах. Тий, дуутай үе явж байгаа байхгүй одоо дуутай явах. Дуут хуй. Бод хуй яа. Бод хуй. За тэгээ нэлч тээ. Тэгээ. Дуртай хуй маань өөрөө хоёр үе шаттай байдаг. Тэг бэлтгэл ханганаа бас тээ. Аа за. Бөө юм бол энэ шиг хэвчээ. Нэг юм биш. Нэг халах юм гарах гэж. Тэгээд бэлтгэл ажил ханганаа. Бэлтгэл ажил яа санх өөр хэрэг нөгөө үрэн цэвэрөө төрөө болчихгаа тээ. Нөгөө үрэн суугаас ингээд үрэн шингэнд оролцож байгаа бүтээдэг юм аа. Үрийн төвөр гэж үздэг байхгүй юу? Гэхдээ энэ ч одоо нэг гол асуудал нь яагаад төрлөнг дур тавиад юм бэ? Тэр нь яа төрүүлчих гэдэг холбогдоод байна вэ гэдэг ч одоо энэ гаж үзв. Аа за. Үрийн төвөр гэж байгаа. Тэгвэл тэнд ингээд бүгд хувьдлагатай хүрээд байна гэсэн үг байхгүй юу? За. Тэгээ бэлтгэл ажил хангацсан одоо ингээд дур тавих бэлэн болцсон байна гэсэн. Дуутах бэлтгэл бол. Ер нь хідэн хэр хурдтай бууддаг гэж бодож байна хаяа. Мэдэхгүй байна. Санаа байна. Их л хурдан. Нөгөө 50 км цаг хугацаатай бууддаг. Аа, ямар хурдтай. Одоо нөгөө булчингууд маань бүгд одоо
зэрэг агшиг байхгүй юу? Аацгийн булчин, одоо шээдэг сүмний булчин те. Мөн зэрэг агшаад хүчтэй агшлалтаар цацагдаж байгаа. Тэгэд ингээд давтамж нь ихсээд ирэхээр угаасаа тэр хурд нь багасаад. Тэр хүчтэй цацагдах нь болоо угаасаа багасч эхэлнэ. Арах их хэлсэн юм аа. Буудлын хурднаас шалтгаалж үр тогтоолтод нөлөөлөх үү? Тэр бол нөлөөлөхгүй. Яг хурд нь олсод нөлөөлөхгүй. Угаасаа тэгээд өвтрийн доороо тэгээд цаашаа явдаг замаараа ингээд явж байгаа. А би чинь тэр заавал цацарч цацарснараа илүү ордог гэж ойлгосон. Тэг тэгж бодлоо. Тэрэндээ бол биш юм тий. Аа за заахгүй. Тэгээд одоо дур тавьчлаа гэж үзэхэд одоо тийч нэг эргэн сэргэх хугацаа, тайвшрах хугацаа болчихж байгаа байхгүй. Тайвшрал бий болчихж байгаа гэсэн үг. Одоо нөгөө нэг ихсээдсэн зүрх нөлөөлөлт амьсгалын тав маань хий хэмжээнд очно. Нөгөө цусан хангамжаа дүүрээдсэн шудаа маань цусан урсгал одоо цус нь одоо буцаж байгаа. Цус урсгалаараа буцаад сулрнаа. Эргэж сэргэх хугацаа гэдэг бол бас хүмүүст харилцан адилгүй байдаг. Нас тэгээд тухайн хүний бас онцлогоос шалтгаалаад. Шатаа хөвчрөн сексэд бэлтгэхэд дараах үе шатыг дамжнаа. Бэлтгэл үе шатаа хэмжээгээр урцсах. Дүүрэлтийн үе артерийн цусны орох урсгалаа нэмэгдэж шатаа хөвжөрж хатуурна. Хөвчрлийн үе шатаа дээд хэмжээнд хүртэл томорч дотоод даралт нэмэгдэн хатуурлын үе даралтаа дээд түвшинд хүрнэ. Сулрахлын үе шатаа хөвчрсөн байдлаа алдаж шатаа хэмжээ дотоод даралт багасан шатаа гадагшлах цусны урсгалыг хэвийн түвшинд очно. Бэлгийн харьцааны үед дур тавихад төрөв болчирхай болон үрийн цэвэрнээс ялгарах шингэн нээлттэй ба энэ нь эрбэлгийн эсийг шингэлж тэдэнд тохиромжтой очихыг бүрдүүлдэг. Үрийн цэвэрнээс ялгарах шингэн үрийн шингэний 60% эзлэнэ. Шээхэд бас айгүй тийм хол шээдэг, ойр шээдэг гэдэг яриа бас яригадаад тэрийг ерөөхдөө нөгөө бэлгийн үйл ажиллагаатай сүлдө холбож яриад байгаа байхгүй. Тэр ер нь хоорондоо холбоотой юу? Залуу хүмүүсийн хувьд л нөгөө нэг шээсэн хүүхээр бас ингээд хүчрэх хандлагатай байдаг. Тэгэхээр хүүхд мөхтөд өглөөдөө тэр шээстэй холбоотой. Уу хүүхд мөхтөд одоо ингээд шээсэн хүүхээр хүчрэхсэн гэдэг шүү дээ. Шээсэн удаан. Тийм. Тэгээд одоо нөгөө шээсгүүд давсгэнэн хэлэл нэг мэдрэлжүүлтийг л тийм зохицуул гэж байна. Тэгээд хол ой шээх нь бол ер нь хэд бол төрөө болж байгаа. Тэгээд давсгны одоо тийм хүзүүн байлдаг. Дотор гадна одоо тийм спектр болчгоод байдаг. Тэр маань өөрөө бас давсагнаас шээс гадагшлах үед агшиж өгөөд одоо гадагшлуулж байдаг. Тэгэхээр тэрнтэй нь бол илүү холбоотой. Тэгээд одоо нас дагаад одоо нас өндөр гарсан ч юм уу те өвөө өнөр илүү одоо ойрхон сул хүчээр шийдэг. Шээсний хүч сулрах буюу одоо урсгал нь багасгах гэдэг бол төрөө болчихаа өрөвсөл томрлын үед ажиллаж байдаг. Залуу үнд байл уу? Залуу үнд ажиллах юм бол одоо өрөвсөл байх боломжтой. Яаж вэ? Яг нэг хоол шийгээд нэг амар сайн гэж бол. Бас шүү. Сайн дээр тэр нэг өглөө яг хүүхэд шээс өрхөр хөвчрдөг гэлээ штэ. Тэр чинь би бас нөгөө нэг ирчээд өглөөдөө хөвчрдөг штэ. Тэрийг бас бэлгийн одоо үйл ажиллагаатай холбож зарим тайлбарлалтын зарим нь болохоор шээс нь өрөөд хөвчрсэн басдаг. Ер нь өглөө болгоо хөвчрд сэрх систем үү? Тэр талаар бас тодруулмаар байна. Өглөө хөвчрөх нь өөрөөс нөгөө бэлгийн хөвчлөлийг үнэлэх асуудал нь байдаг л да. Өглөө хөвчл байдаг уу? Хамдигдэг байх байдаг уу? Зөвхөн юу хай. Тэгдэг. Энэ яад юм хэрэг юм бол Юу шөндөч гэсэн хүн ихтэй хүний бэлгэрт хөвчөвдөг. Хөвчрөдөг юм таарийг юм. Слог тийм хөвчрөө тэрийг мэдэхгүй гэсэн үг. Энэ нь ерөнхийдөө нөгөө нэг нойрны үе гэж байгаа шнь тийм дөрөв шат. Тийм. Гүн нойрны үе шатанд бол хөвчих хандлагатай байдаг. За тийм энэ үед болохоор юм нь бол шөнө хөвчрөөд өглөө хөвчөж дээ гэж гэдэг бол тухайн хүний бэлгэрэгтний мэдрэлт сайн амж хэв юм байна гэсэн үг. Хангалттай сайн байна гэсэн үзэлд болдог. Тэгээд гүн нойрны давтамж шөндөө хід байна. Тэр тавар нь бол хүчрэх хандлагатай байдаг. Тэгээ өглөө хөвчлсөн байдаг нь бол бас энэний нэг хэлбэр. Бас нэг тэр чигээрээ сэрж байгаа юм биш үү? Тэгээд хүчрөөс сэрж байгаа явдал болж байгаа. Энэ маань өөрөө бас бэлгийн одоо дааврын хэмжээ, тэгээ настай бас шууд холбоотой гэж үздэг байгаа. Өглөөгөр хөвчих хөвчрөөд тэгээд одоо тэг өдөрийн цагаар ч юм уу одоо яг нэг өдөөлтөөр ингээд хөвчихгүй байх юм бол бас сэтгэл зүйн ч юм уу асуудал байна. Аа, өглөөдөө хөвчрдөг хэрнээ яг секс их болохоор хөвчрөх байл. Өглөөний хөвчлөлт нь болохоор нэг бэлгийн дуурал зэл тэнтэй холбоогүй шүү дээ. Өдөөлт, зүүд мөдөдтэй л огт холбоогүй байхгүй.
гэтлэр одоо хоёр хосоороо харилцааны асуудалтай байгаа бол жишээлбэл найз залуу ажиллаж болох нь штэ нөхрөө ч юм уу найз залуу ч юм уу те өглөөдөө ингээд жоохон хөвчөрдсөн сэрэд байдаг гэтэл өөртөө сайн хийчихгүй бол энэ тэр хүн бодоогүй бахан тий өөр хүн мөндөө биш тэнд хөрөлт үсээд байгаатай ч биш зүгээр энэ хоёр харилцааны зөрчил байх магадлалтай штэ сэтгэлзэн гаралтай гэж байна тий мэдээж энэ шууд онцлогоо биш ч гэсэн те зүгээр тэгж хүн магадлалч болох нь штэ те Өглөөний хөвчрөл. Үүнийгээ шөнийн хөвчрөл гэж нэрлэдэг. Удаж байхад шолой өөр хөвчрөх нь бэлгийн дурхусэл, секстэй холбоотой зүуд зүүдлэхтэй холбоогүй. Эрэгтэй хүнд тохиолдвол хэвийн үзэгдэл юм. Үүний хэрэгтэй удаж байхад тогтмол хөвчрөх нь бэлэг эрэгтний мэдрэл зусан хангамж хэвийн байгааг илтгэн. Хэрвээ нойрон дунд тогтмол хөвчрөхгүй бол энэ нь эрүүл мэндийн ямар нэгэн асуудал байгааг илтгэн. Энэ нь хөвчрөлт муу явагдах, хөвчрлөө хадгалж чадахгүй байх, мөн нөхөн үржихний замын мэдрэл, цусан хангамжийн бусад шалтгаан байж болно. За одоо надад бол нэг л асуулт үлдлээ. Алдарт нөгөө юу? Найтан зүуд. Энэ зүгээр л ер нь физиологийн байдлаар заавал хүн өрийн шингэн гадагшлах хэрэгтэй байдаг учраас хэрэв бэлгийн хэлцээнд орохгүй бол зүудэрэг гэсэн гадагшлуулж ийнө нэгдүгээр асуулт. Зарим хүмүүс шууд ингээл бүгэн шиний тэт хоногт гадчлуулах хэрэгтэй. Тэт хоногт харилцаанд орох хэрэгтэй. Тэгэхгүй бол шохооч нь бараг л шодоо ажиллагаагүй болох юм яриад байгаа байхгүй. Тэгэхээр энэ талаар бас асуухыг хүссэн. Дээрээс найтан зүуд яг тэр зөвхөн одоо физиологийн тэр зөвхөлтөө эсвэл бас өөр эсвэл янз бүрийн холбоотой гэдэг юм. Бэлгийн хэлцээнд орохгүй удаад байхад бол хоёр замаар одоо ерөн шиг маань одоо ялгаж байгаа юм байна. Нэг нь бол гадчлах, нөгөөд нь одоо апоптоз болоод одоо бидээ задрах. Аа задрах. Одоо нөгөө нэг хөмтлөгдсөн байгаа хэсэг маань одоо тэрийг одоо устгадаг эсвэл маань очиж устгаад байна гэсэн үг байхгүй. Аа за. Оо хөшин байна, хөшин эс байна гэж устгаад байна гэсэн үг шүү. За нөгөө нэг арга нөх юм бол зам нөх юм бол нойтон зүйд буюу одоо нэг шүн дунд унтчихад өрийн шингэн ялгах ийм байдлаар л гадагшлах. Энэ бол бас хий үзэгдэлтэй. Тэр бас буудаж гадагшлах уугүй юу? Бас нэг физиологийн явц. Тодорхой хурдтай л. Тодорхой хурдтай бас буудах байхтай. Тавтайгаал байхтай бас тий. 50 дотор аюу гаднаа юу гэдэг гэлээ. Тэр бол хий үзэгдэл. За. Тэгвэл тэгээд эхтэн хүмүүс гадагшлуулахгүй бол тэр эсүүдийн угаасаа организм өөрөө өөрөө цэвэрлждэг учраас альфтал биш гэж ойл хэл гэж байна. Заавал секс хийгээл тэгэрс төвлөхгүй шүү дээ. Гэтэл секс их нөр ош нь давуутууд ашигтай талууд байгаа шүү дээ. Энэ нь одоо илүү залуу байлгах ч гэдэг юм уу те илүү төвчтэй байлгана гэдэг. Бэлгийн хэлцээнд ингээд анх орж исэн үеэсээ энэ өндөрлөгөөс харахад минийх ингээд том болчихжээ. Энэ бол ингээд тэг тууштай ачаалсны үр дүн юм аа гэдэг аахгүй юу? Бэлэг ихний томруулна гэдэг ааш тэг болч ингээд. Тэр ингээд тэр давтамжаар ингээд хэмжээ томрдог уу эсвэл төрмөлөөрөө байдаг уу гэж. 17 гэдэг бол ангалтай нэг нас бинт хүрсэн организмын үед алдсан тий. Тэрнээс цаашаа бол томрно гэж би үзэхгүй байна. Хөвчлөлийн тухайд л энэ манаас өөрчлөгдөж байгаа гэж бодож байна. Эхлээд ингээд ангалтай хөвчөвдөг ч юм уу одоо нэг бэлгийн одоо өдөрт норшил эднээс шалтгаалаад хангалттай байдгүй ч юм тийм байж болно. Тэгээд хангалттай сайн хөвчрөөд ирэхээр тэр нь том болсоо гэж санагдаад ч юм уу. Би бол тэгж бүдсэж байна. Зарим хүмүүс яадаг вэ гэхээр нэг миний бэлэг ихтэн жижигвчлээ гэдэг байхгүй юу? Шодоо жижигвчлээ гэдэг. Тэгээд асуудал нь юу байх вэ? Хангалттай хөвчөхгүй байгаа байхгүй юу? Хөвчлөлийн асуудал байгаа болохоор тэр нь өөртөө жижигвсэн юм шиг санагддаг. Тэгэхээр би бол тэгэл настайгаа л нэг эсвэл давтамжаараа ч юм уу бол би томрно гэж үзэхгүй байна. Хэвлийн тархалт бас хэмжээнд бас нөлөөлөх байх тийм байна. Өөхний мас одоо умдаг хэсгээр өөх хэсчдэг ч юм уу. Тэгэхээр бэлгэртний хэмжээнд бас ер нь тэгээ эрэгтэй эмэгтэй гэхгүй битгөөс нарийсхан байх бол ерөнхийдөө эрүүл хүний шинж гэдэг ааш шүү дээ. Үзэхгүй байх өөр. За зохгүй. Нэвтрүүлгийн хамтрагч Рубирус Монголиа
төсөөл, зорилго, түүн дэх үр. Тэгэхээр манай нэвтрүүлгийн цаг дуусч байна. Тэгээд эмчээсээ, пүүжин эмчээсээ би зөвхөн ганцхан хүлбрээр хариуллаач гэж. Эрчүүдийг сексийн амьдралдаа санаа зовхгүй байхын тулд эрэгтэйчүүдийн эмчийн хувьд та нэг тодорхой зөвлөгөө өгөөч. Биеийн жин хэвэн байх хэвээр, тэгээд хангалттай нойроо авч явах хэвээр. За тэгээд тамхинаас одоо татгалзах шаардлагатай. Тэгээд эрүүл хооллолттой тий. Ийм байдалтай байгаад байвал энэ бол дэлгийн үйл ажиллагаа бол олон жил идэвхтэй үргэлжлэх боломжтой. За тэгээд өнөөдрийн нэвтрүүлгийн маань ивент чиш Ruby Rose байлаа. Тэгээд өнөөдрийн битэрийн мейкапыг бас мөн хийж өгсөн Ruby Rose-ийнхаа хамт олонд баярлалаа. Тэгээд ирсэн бас пүүжэ эмчтэй баярлалаа. Унтж байгаа ч гэсэн бас Харковтой баярлалаа. Өнөөдөр бид нар маш сонирхолтой ярилцлага хийлээ гэж бодож байна. Нэвтрүүлгийнхаа ачаар пүүжэ гэстэй ухаж төгөж өглөө. Тийм. Тэгээд ирчүүдтэй эрүүл ихийг хүсье. Тэгээд гал халуун хайр дурлал, тэ сексийн боловсролын ачаар улам сайхан өнгөлөг дэлгэр явах болтугай. Та бүхэн сайхан амраараа бидэнтэй хамт байсанд баярлалаа. Дараагийн дугаараар уулзтлаа. Түр пока. Баяр таа. Бабай.